Миний зургтлыг үзэж байгаа та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. За би Болдоотрийн Алтан Жаргал айлын 3 дахь хүү. За эхнэр хүүхдийн хамт амьдардаг. Одоор чөлөөт уран бүтээл ардын урлаг үндэснийхээ хөв соёлоор уран бүтээлээ төрүүлж байгаа хүн байна. Хүүхэд нас Төв аймгийн Зүүн Мототод 10 жилийн өмнө зөвсөлбөр ерөнхий боловсролын дунд сургалт төгсөн. Тэгээ ер нь бол хөдөөний хүүхэд гэж хэлэхэд болно. Одоо ер нь гэхдээ миний үед ер нь тийм хөдөө гадаг мэдрээгүй хүүхэд гэж байдаг байх уу тий. Дөрмө дуун дээр зүүн сүмбэр, баруун сүмбэр гэж гардаг байхгүй. Тэгээд энэ ер нь манай нутгийн дуу байна. Зүүн сүмбэр гэдэг маань Чойрын сүмбэр уул юм байна. Баруун сүмбэр гэдэг маань энэ Төв аймгийн баруун зүгт орж байгаа Батсүмбрийн баруун сүмбэр юм байна. Сүмбэр уул юм байна. Тэгээ энэ хоёрын дунд тэр хайртай бүсгүйгээ хайж байгаа юм байна тэр зал. Тэгэхээр би нутгийнхаа төгтөлд болох эхлэе да гэж тал. Тэгэл яг дүр юм аа гэсэн. Хамгийн анхны үр. Би одоо болтол тэр өөрөө өглөгдөж байгаа шүү. Ихэнхдээ ингэж боддгийм шиг үлээ. Мэргэжлийн дуучин биш. Зүгээр нэг сайхан уурхаа чи явж байгаа. Тэгээд дуулж гарч ирсэн. Тэгээд айгүй сайхан тийм цаанаасаа тийм төрмөл хоолойтой байдаг гэж ойлгох юм шиг үлээ. Энийг бол би яг багш шавийн сургалтаар авсан зүйл шүү дээ. Тэрнээс би өөрөө бүр унган лагдаа биш хэвгүй. Энд чи миний багш надад олгосон зүйл. Тэгээд тэр хүмүүс мань одоо бодол нь арилаа байл гэдэг тэгэж ойлголт нь. Өвөр Мөнхлийн алдарт дуучин Лаасрунгийн дуунуудад дуртай л та. Дуусан дуунуудад нь. Тэгээ ер нь бол болдог бол тэр хүний дуусан дуунууд бас дуулах юмсан гэж бодож авдаг байсан. Тэгээ тэр нь нэг их хийсэх нь аахгүй юу? Тал дундаг. Тэгээд энэ зүүн сүмдийн Шилэнгол аймгийн зүүн сүмд төшөөний нэг уртын дуучин Цэвэр Цэцэг гэж үсгүйтэй хамт дуулсан. Яагаад тэр бүсгүй сонгосон гэхээр тэр нутгийн өнгө айс надад хэрэгтэй байсан байхгүй. Би тэр лаас өнгөйг сонссон байсан ч гэсэн тийм мэдрэмжийг бүрэн гаргаж чадахгүй юу. Яг тэр орцсон өнгө айсыг гаргаж чадах. Тэр давуу боломж нь үүсэх юм билүү гэж бодод. Тэг амтарч бас. Тэг би ч бас тийм нөгөө нийгмийн итгэвтэй байдлаа бас урдаа тавьж явуулдаг шүү дээ. Уран бүтээлч артист юм чинь тэгэл одоо ямар нэгэн дуу хоолой, уран бүтээлээрээ бас тэр зүйл рүү анхаарлаа хандуулаад. Босоо Монгол хэл бичгийн талаар монголоор байгаасаа гэдэг жавхлангийн дуулсан, гавьяч үжигчэн жавхлангийн дуулсан дуу ковер хийж дуулсан. Зүгээр хилээ бид нэр мартаж болохгүй хүндлэх ёстой. Аазад байгаа хамгийн хөгжимлэг яруу тансаг их шиглэнтэй тийм соёл урлаг нь бүр дэндүү супер өгчдсэн орн бол манай орн шүү дээ. Монгол усхгүй юу?
яруу тансаг. Би ч заа ер нь дуулах чадахгүй мэн дөө. Араач болоогүй ч юм уу эсвэл те. Тэгээд ерөнхийдөө биш нөгөө Банур Үзэт компани нүүрсний урхаад ажилтдаг байсан шүү дээ. Тэгээд ер нь энэ ажил маань ер нь миний амьдрал юм байна дөө гэж. Тэгээд шантарч ирсэн зөндөө байсан шүү дээ. Өндөр дээрээс буугаад ирэхээрээ. Ер нь 12 цагийнхаан тогтмол цагийн ажлаа хийгээл явжээ. Энэ би дуу хууралдлаа юм. Гэхдээ би зөвхөн нэг зүйл дээр юм. Энэ бүх зүйлийг гаргаж ирэхэд заавал би хүн гаднаас хүнээс туслалцаа авч явна гэдэг маш хэцүү байсан. Ягаад гэвэл урлагийн салбарт одоо сургуулаа төгснөөс хойш хитрхи удаа хугацаагаар завсарсан байсан учраас хүнтэй ингээ харилцаа үүсээ за ингээд нэг уран бүтээл дэмжүүлээ ч гэдэг юм тий. Одоо бол энэ дэмжлэг гэдэг зүйл маш их байна шүү дээ. Энэ бүх зүйлийг ингэж явсан болвол араа өөр шатнд байх байсан байх. Бүх зүйлийг нөгөө өөрөөр нь хүчтэй бий болгоно гэдэг чинь эргээд харахад бол завчлаар би тийм амар нөгөө мундаг уран бүтээлч бол биш. Тийм том давцанд очисон биш. Гэхдээ зүгээр одоо энэ хийсэн бүтээснээ эргээ харахаар гэр бүлтэйгээ болон өөрөө өөртөө бахарх сэтгэл 100% төртөө тэр тусмаа бүр өөртөө ихтгэлтэй болж. Хийчих хүмүүсийн сэтгэл тэр зүрхэнд харах болон тэр сэтгэхүй мэдрэмж төгс очдөг байх гэж боддог. Зарим үед нь жоохон дутуудчдаг ажлууд маань тэг сэтгэл төрөхгүй болно. Тэгэл тэр болгон дээр унана. Араас ихмэр бол 8 цагт бос ажиллаа хий яв уран бүтээлээ төрөв. Өнөөдөр чи тийм цагийн програмтай гэр бүлүүд маш чухал. Хэдийгээр миний ихнэр урлагийн хүн биш ч гэсэн миний артлыг одоо миний хийх зүйлийг баг бүтэн жилийн төлөвлөгөөгөөр нь гаргаж өгдөг. Хоошо тавьсан байх юм бол эсэргээр гэрте ороо гэрийн хурал хийж загнуулдаг ч гэдэг юм тий. Жохон шүүмжил авдаг. Тэгэл энэ хамгийн том эрч хүчийг араас ингэ түлхэж маниулдаж өгч байгаа юм бол гэр бүлийн эхнэр. Тэр ирэхгүй нэг дуунда ороод нэг жохон домог юм ин үзээ тарж байгаалаараа нэг жохон гэгэлзэл. Өөрийн маань хувьд тийм хамгийн их бахархсан зүйл бол хамгийн анхны бие даасан тоглолт Corporate Convention Center-т ардын урлагийн тоглолт бие даасан тоглолттой байв. Ямар ч нөгөө юу спонсор байхгүй. Тэгсэн мөртлөө их нэртэй ойлоо тоглолтоо тавина. Тэгэл орсон. Тэгэд тэр хугацаанд би чинь ИЖАВ маань одоо 2008 онд бурхны орон залэрсэн. Хамгийн гол зүйл нэмээдээ үзүүлсэн аягүй сайхан мэдгий. Миний ээж тоглолт ихснээс дуустал цаг хүчмэд үйлсэн мэдэн лээ. Энэ бол яг хав зүгээр тэр энэ шарайд гэдэг овг айлд ганцхан ширхэг дуучин. Тэгээд соёл урлагийг түгээж яваа гэдэг нь мань их баярлсан байт юм лээ. Тэр бол одоо өстой жинхэнэ ижи аав юм ээ үзүүлж байгаа. Миний л хувьд хамгийн том бахархалтай хүндлэл. Зарим нэгэн хүмүүсд бол яг хуучин арт өмнөө дуулдаг байсан дуунуудыг одоо уран бүтээл болгож туулж яваа ковер гэж ойлгодог. Энэ бол биш. Үндэсний урлаг. Энэгээр чинь бид бүгдийн дархлаа оршиж байгаа тийм ээ. Баруун хойноос
нэ гарла бассалвороор хоне Яг энэ үндэсний урлагийн төвчлөгч болсон да. Бүр сэтгэл дүүрэн бахархалтай байдаг хөөх. Тэр тусмаа би мартагдсан аль болох олон уран бүтээл дуунуудыг одоо энэ 14 ясны тэр бол дуулагдгүй тэр дуунуудыг хүндэлтэйгээр дуулах юмсан хичээж яв. Одоо энэ жил би баруун зүгт дуулан дараа жил хойд зүгийн дуунаас сонгон дараа жил зүүн бүсээс ч юм уу ингэж явна гэсэн төлөвлөгөөтэй явж байгаа удахгүй бидний контентууд араас гарна. Алсаачи гэгатраса зөрөөд ирвэхо эхо намарага сунжидэмага иссэрэрдэхо Монгол улсын гавьяа төгс дэлгэр гэж хүм байсан. За а төм дэмбэрлэгөө их сонсдог. Энэ банзрагч гоё их сонсдог. Одоо энэ л артын дууч гэж болгоо. Үнэт юугарт солишгүй үнцэнтэй дуучнаар. Линкен паркийг аягүй сонсдог. Гаднаас сонин надад ихтэй тэр мэдрэмжүүд аягүй тийм. А урагшаа тэмүүл хий бүтээ гэсэн юм шиг юм хэмлэг. Хэрвээ би зүгээр уртын дуучин юм уу ардын дуучин биш байсан бол рок сонирхолтой байсан байж магадгүй. Хамтлагийн бой бэнд байсан ш нэрэ. Тийм. Жохо амжилтгүй л болсон болохоос. Нэр нь ч сонин, хийх гэж байгаа үйлдэл нь ч сонин. Тэгэл за ямар ч байсан номин тас хамтлагтай ч юм уу камертон хамтлагийн дууралтаас дөрвөн хоолны дууралт маань өөр байх хэрэгтэй шүү гэдэг зарчмаар R&B гэдэг хамтлаг хийж ил R&B стилээр. Би нэг юмыг маш их уриалдаг. Яриа хэлний ийм сайхан тансаг хиллэгтэй арт хүм байж яагаад ийм мэдчилгээг хүртэл богнохон болгоод байгаа юм бэ гэдэг. Танд юм бүхэн л байгаа шүү дээ тий. Тэгэхээр тэр юу вэ гэдэг үгийг шууд хаалгах хэрэгтэй. Биеийн сайныг мэддэг сайн сайн байна уу гэдэг үг яагаад хэрглэж болдгүй юм тий. Жилийн дөрвөн үйлрэлтэд тогтсон тэр намаржаа, хаваржаа, цуслан, өвлжөө гэдэг ингээд сайхан өвлж гэнэ, сайхан намарж гэнэ, сайхан цусж байна уу. Энэ ягаад энэ мэндий ёсоо бид нар хэрэгжилж болдгүй юм. Юу вэ хэрүүдээс 50 дөө гэдэг чинь айгүй аимшигтай байгаасна тий. Би энийг бол айгүй зугатаахыг хичээдэг. Би бол одоо баг үгийн санд байх болгосон дээ. Хамгийн сүүлд нь бол их нэртэй бүр ингээд баярлалаа гэдэг үгч баг багтандаа тий. Хамгийн их сэтгэл дүүрэн хэлхүүг бол сайн сайхан. Тэгэхээр сайн сайхан байлгаж чадж байгаа их нэртэй баярлалаа. Өөрөө сайн сайхан бүсгүй. Тэгээ их нэртэй хайртай шүү маш их баярлалаа. Энэ бүхний хилцэж яваа. Энэ бүхний хамт алхаж яваа. Нэр нь гардаг байхгүй юу? Би л урд нь дуулаад яваад болохоос миний их нэр яг арталт нь ингээд бүх зүйл дээр яждаг. Урлагийг яг продюсертэй менежертэй тэгээд төлөвлөгөөний дагуу ажиллана гэдэг зүйлийг битээр яг зарчмын дагуу өнөөдөр би чөлөөт уран бүтээлч байсан ч гэсэн ажлын цагтай амралтын цагтай төлөвлөгөө гаргадаг масараа суудаг хамт олонтой тэр би сайхан баяртай маш их баярлж явдаг сайхан агуйсэн бол бас миний
явж байгаа байдал маань баг нэг 12 цагаар удаашрах байсан байх гэж бодож байгаа ч. Тэгэл ингээл яг баярлалаа гэх юм бол зөндөө хүмүүс байна уу? Сайн сайхны төлөө өргөлж хамтдаа. Зөвхөн айлг уран хоолойн ганган шагла учрам байж хүртэх танс мэдрэмж. Монгол улсын соёлын төрөний ажилтан дуучин алтан жаргал 11-р сарын 12-13-нд Corporate Concert-ийн танхимд Тэнгэрийн салхи тоглолт.